Сайн байна уу? Математикийн хичээлийн ээлжит видеог оруулж байна. За энэ өдрийнхөө видеогоор бүгдээрээ. За шугам төгсгөл системийг бодоход за матрис тодорхойлогчийг хэрэглэдэг аргуудыг үргэлжлүүлэн үзнэ. Өнөөдрийнхээ хичээлээр бүгдээрээ буруу матрис ашиглан систем төгсгөлийн шийдийг хэрхэн олж гарахтай танилцсна. За үүний тулд хэдүүлээ матрицын тэгштгэл гэдэг зүйлийг тухай судалж үзье. За хэрвээ матрицод хоёр матриц мэдэгдэж байгаад за x гэдэг үл мэдэгдэх матрицын хувьд за энэ хоёр а матрицыг x мэддэггүй байгаа матрицаа үзүүлээ b матриц гарддаг. Энэ хоёр адилтгал биелж яадаг байвал ийм бидний чанартай тэгштгэлийг бид нар матрицын тэгштгэл гэж. За энэ А гэдэг нь бол N мөр N бахн бүхий квадрат матриц байгаа тухай байх ёстой. За B болоод X матрицууд нь багн матрицууд байдаг. За анзаар бол А матрицыг X матрицаар үзүүлэхээр за А матрицын багны тоо N шиг X матрицын мөрийн тоо n шиг байгаа учраас матрицыг үрдүүлэх үйлдэл хийх болцоотой харагдчихэв. Үрдүүр үйлслийн үрдүнд A матрицтай тэнцүү тооны мөр бүхий, өөрөөр n тооны мөр бүхий. За X матрицтай тэнцүү тооны багны бүхий гэхэл ганц багнтай матриц үүснэ. За нөгөө хоёр төгсгөлөө хараад B төгсгөлөө анзаарах юм бол n шиг мөртэй ганц шиг багнтай матриц байгаа. Тэгэхээр энэ матрицыг үржүүлэх үйлдэлийн шинэ чанарууд нь бол биелж гэнэ гэсэн үг. Тэгэхээр өөрөөр хэлбэл за дараах нөхцөлийг хангаж байгаа энэ дгэр матрицууд дэвэд за энэ матрицын тэгтгэл хэлбэртэй бичиж болох нэ гэсэн үг. За энэ хоёр тэгтгэлийг бүр дэлгэрүүлээд матриц хэлбэртэй бичвэл за ийм хэлбэртэй гэж ойлгож болно. За матрицыг үржүүлэх үйлдэлийн үр дүнд бид нар яадаг вэ гэхээр A11-ийг үржих нь x1, нэмэх нь A12-ыг үржих нь x2, A13-ыг үржих нь x3 гэх мэтлэн үржүүлээд нийлбэрч хэлдэг. Өөрөөр хэлбэл үржүүлсэн үйлдэлийн үр дүнд бид нар A11-ийг үржих нь x1, A12-ыг үржих нь x2 гэх мэтлэн яг A1-ийг үржих нь xn. Энэ нийлбэрийг бид нар n1 гэдэг тэнцүү адилтал болгож ингэ тавьчихсан гэсэн. Тэгэхээр бидний хувьд энэ тэгтгэлийн шийд болдог x1, x2, x3 гэх мэтлэн энэ xn хувьсгтыг олно гэдэг нь эцсийн дүндээ юу болж яах вэ гэхээр энэ x матрицыг л яаж болдог вэ гэсэн үг болж байна. Өөрөөр матрицын тэгтгэлийн хувьд мэддэггүй байгаа x матрицыг олчих юм бол бид нар энэ тэгтгэлийн системийн шийдвэр боллоо гэж ингэж ойлгох нь. За үүний тулд бид нар уруу матриц ашиглаж болох сая ярьсан. Уруу матриц нь юу гэж яах вэ гэхээр хэрвээ энэ А матриц нь тодорхойлон тгээс ялгаатай байвал уруу матриц оршин байдаг тухай. Уруу матрицыг хэрхэн яаж олдог тухай үнэн сулсан. Хэрвээ А матрицын уруу матриц оршин байвал бид нар дараах үйлдэлийг хийж болно. Өөрөөр хэлбэл энэ тэнцүү чанартай матрицын тэгтгэлийн адилтгалын хувьд зүүн талаас нь зүүн гар талаас нь А матрицын уруу матрицаар үржүүлээд өгч болно. А матрицын уруу матрицыг А матрицаар үржүүлвэл энэ нэгж матриц гарна, X матрицаар үржүүлэхээр тэр өөрөө гарна. Өөрөөр хэлбэл уруу матрицын тусламжтайгаар бид нар юу болж болох вэ гэхээр X гэдэг матриц бол А матрицын уруу D матрицаар үржүүлээд өгсөнтэй тэнцүү байх нэ. Энэ дүгнэлтийг хийж болох нэ. Тэгэхээр нөгөө бидний мэддэггүй хэсэн X гэдэг матриц бол өөрөөрөө энэ систем төгсгөлийн коэффициентуудаар зохиогдож байгаа тэр А гэдэг квадрат матрицын уруу матриц. За түүнийг яаж болох вэ?
За олсныхаа дараа за тэнцүүгийн тэмдгийн арын илэрхий адилтгалуудаар илэрхийлэгдэв. Б матрицаар үржүүлсэн энэ үржүүрийг олжчих юм бол бид нар энэ шумд хэсгийн системийн шийдийг олжлоо гэсэн үг болох нэ. За жишээ хэлбэр байлгах үүднээс би хоёр өвчтэй хоёр ширхэг шумд хэсгийн систем авч үзье. За энд өгдсөн матрицыг систем хэсгийн матриц хэлбэртэйчүүл энэ x y-ийн өмнөх коэффициентуудын тосломжтойгоор 1 1 1 хасах 1 гэдэг квадрат матриц болж байна. Үржих нь x y за тэнцвэр 1 1 гэдэг ийм матриц байж болж байна. За одоо яах вэ гэхээр бид нэр энэ 1 дэх хэсгийнхээ матрицын хэсгийнхээ энэ коэффициентуудаас зохиогдсон матриц буюу энэ а матрицыг тодорхойлогчийг бодож олъё. А матрицын тодорхойлогч нь хасах 2 гарах юм байна. Тэгээс ялгаатай учраас уруу матриц нь орсон байдаг гэсэн үг. За бид нэр уруу матрицыг олдог аргынхаа тусламжтайгаар уруу матрицыг олчвал дараах үр дүнд хүрч яана гэж ингэж үзэж болно. За ингээд уруу матрицаа олчвал бидний систем зөвшөөрлийн шийдвэр x y тэнцүү. За энэ уруу матрицыг үржих нь энэ багын матриц байна тийм. За ингээд матрицыг матрицаар үржүүлэх хөдөлгөөл ашиглах юм бол энд хас 2 тиг гэдэг багын матриц үүсч байна. За энд байгаа 2-ны 1 үржүүлээд өгчвөл 1 тиг гэдэг юм үр дүн гарч ирэх гэсэн. За энийг шомд өчгөлдөө орлоод үзэх юм бол 1 дээр тийг юм бид 1-ээс тигийг хасаад 1 буюу x тэнцүү 1 y тэнцүү тиг гэдэг шийд олдлоо гэсэн. За ийм байдлаар бид нар уруу матрицыг ашиглаж шомд өчгөл системийн шийдийг болж олдог байна. За энэ удаагийн хичээл ингээд дуусч байна. Дараагийн хичээлээр ирэх үйлсэл байна.